улсын хурлаар хэлэлцүүлэхээр хөргөн мэдүүлсэн хуулийг энэ удаагийн чуулган бүрэн эрхэд дуусгахаас өмнө хэлэлцэх төлөвтэй байна. Хуулинд улсын хурл томилсон албан тушаалтнаа хариуцлага алдвал ямар хариуцлага тооцох вэ? Эргээд улсын хурлын гишүүнд хэн хэрхэн яаж хариуцлага тооцох вэ гэсэн чухал хоёр асуудал тусгагджээ. Үндсүүлээ Монгол улсын их хурлын гишүүн бүх ард түмний элч төлөөлөгч мөн ард түмнээсээ шууд сонгогдно. Хууль батлан эргээд хуулинд хяналт тавина гэх мэтчилэн ерөнхий эрхтэй. Манай гишүүдэд энэх мэдл нь ерөөсөө дутаагүй харин ч давуулан биелүүлж амжилттай яваа. Уг нь тэдний хууль батлах гэсэн болохоос том утгаараа гүйцэтгэх засаглан гишүүн болоод сайд болоод яв гээгүй. Бага утгаар нь ярвал энэ тэнд очиод хашаа хороо янзлаад худаг бариад цэцэрлэгийн капитал тасвар хийгээд гээгүй. Тэд зөвхөн хуулиал батлч мөн эргээд хуулиндаа л хяналт тавих хэрэгтэй. Тэгэхээр яг манай Монголын онцлог байна да. Манай бүс нутгийн хөгжил янз янз байна. Аймаг орон нутгийн одоо дэд бүтцийн хангамж, иргэдийн одоо амьдралын төвшин, аймаг болгон өршөлдөх чадвар янз янз байгаа нөхцөлд бас зайлшгүй нөгөө талдаа. Бид чи монголчууд шүү дээ. Нөгөө л хүндээ ханддаг. Би таны сонгосон та миний хилч. Тийм болохоор одоо манай энэ орон нутгийн хөгжил, энэ хөрөнгө оруулалтад, энэ имлэг, сургууль, дэд бүтцийн асуудал анхаарал тавиачаа гэдэг зүйл мэдээж байн энд амт хэлхээ холбоо даавал байтардаг. Тэгэхээр нөгөө илч болсон хүмүүс маань энийг бас хөөцөлдөх үүрэг бас хүлээж л таардаг. Тэгвэл энэ хөр гишүүний хэлснээр бол хууль батлахаас гадна шалдар болдөр зүйлс хийх нь Монгол хүний нэг нэгэндээ туслах зөв сэтгэл гэж ойлголоо. Энэ мэт зүйлсийг цогц утгаар нь засгийн газар өөрөө л хийж гүйцэтгэх ажил. Гишүүд хуваас мөнгө гаргаад энэ мэт жижиг асуудалд оролцолтод байгаа нь нөгөө утгаараа сонгогчдын саналыг их баг хэмжээгээр худалдаж авч байгааг нь хэлбэрээ. Ингэж мөнгө төгрөг хайж их хурлт тэмүүлж байгаа нь тэнд мөнгө олох боломж байна л гэж харагдаж байна. Одоо сонгуул болно. Та бид энэ хоёр намыг 26 жил ээлжлэн сонгосон амьдрал яг адилхан. Төрийн энэ тогтолцоогоор цааш явбал ахаад л хоёр намын нөхдүүд 26 жил үргэлжлүүлэн ийм аягаар явуулна. Нэг гэр бүлийн ирэм хоёрын царай олон жил ханьлахаараа адилхан болдог гэдэг шиг сүүлдээ ээлжлэн ирэх байрж байгаа намын гишүүд царай адилхан харагдаад байдаг болчихсон. Улс өгчгүй байгаа нь хүндээ намдаа биш. Засаглалын буруу тогтолцоонд байгааг анзаарах хэрэгтэй. Өнөөдрийн парламент яг ийм 76 энэ тогтолцоо эн засаглалын гурван толгойтой байдал энэ Монгол улсыг урагшна ахиулахгүй гэж ийм итгэл одоо миний хувьд батцуулсан. Бид яаралтай үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх, үнэгээр засаглалыг тодорхой болгох, улс орны эдийн засгийн хүчин чадлыг нэгтгэх, дайчлах, чарлахтай энэ тэргүүний гол зүйлдээ одоо хөрөнгө оруулалтууд ашиглагдлаа өгөх, улс орны хэмжээнд сахилга батгийг журмыг сайжруулах, хариуцлагын тогтолцоог бий болгох, улс төрийн намуудыг эрс шинжлэх, төрийн албыг шин төвшн гарах ийм шаардлагууд байна. Үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулаад засаглалын зөв тогтолцоонд шилжлээ гэж үзэхэд улсын хурлын хувь гишүүнд ямар хариуцлага тооцох нь хуулиараач тунхаг маягтай тодорхойлогдсон байдаг. Ямар ч үг хэлсэн бай, түүнийхэн төлөө хариуцлага хүлээхгүй, харин гэмт хэрэг үлдэж байгаад газар дээрээ гардуулбал нэг юм баримтчлагчаан болдог. Бусдаараа түүний бүр эрхийг ангийнхан нөхдүүд л хамгаалж үү. Улсын хурлын гишүүн төрийн хямрасныхын төлөө хариуцлага хүлээх боломж байхгүй байгаа. Яагаад тэгвэл бүгдээрээ нийлж хямрасан гэд харагдах учраас тэрийг гээд нэрлэж хариуцлага тооцох хэцүү. Ёс зүй алдсан гишүүд олон боловч нэг нь ч одоогоор ямар нэг байдлаар хариуцлага хүлээгээгүй л байгаа. Тиймээс гишүүний хариуцлагыг яаж тооцдог болох тухай хуулийг ерөнхийлөгч санаачилж оруулж ирсэн. Хуулиар бол улсын хурлын гишүүнд сайн ажилласан эсэхт нь иргэд сонгуулаар л дүн тавих боломжтой гэдэг. Тэгвэл тэр гишүүн 4 жил дураараа дөргиж дөргиж дунд чимгээрөө жиргэж жиргэж төрөл тоглолцоход л явж болно гэсэн. Энэ мэдээний сэдвийн том учраас энд хүрээд түр зогсоой, маргааш өргөлжлүүлээ. Алтан шагаа. Өдөрт та бүхэн ийм мэдээ хөтөлбөрийг хүлээ авч үзэж